хүчтэй чадалтай амьдралтай найзтайгаа ингээд тэмцээн оролтоонд ороод дөрөвдүгээр хайранд орсон баяр таа. Бармен гэдэг хэрэгжлэх хүмүүст илүү монголчууд маань илүү ойртуулж ойлгуулж байгаа. Энэ тэмцээнд орсондоо баяр таа. Гранд Лигийн тэмцээнд 2 дугаар хайранд орсон та баяр таа. За тэгээ цааш цааштай бармен удаал нь хамжилсэе. Тэгээ төрөөсөндөө сайхан байна. Харжигсийн хамт олондоо баярлалаа. Энэ цагаан тэмцээ жил жил одоо жил дараа нь хамт зохион байгуулж байгаа сая гэж хэлж байна. Thanks again, Lucky.